Би уул нь явмаар л байна. Гэхдээ удахгүй пагаанчууд асуудал үүсгэж магадгүй гэж өмнө зүгээс мэдээ ирлээ. Би пагаан руу явчвал дээр болов. Пагаанчууд асуудлаа үүсгэж магадгүй л дээ. Гэхдээ одоогор алба татвараа төлж л байна. Тиймээс хаан хүү та санаагаа чилээд хэрэггүй. Энд харин бэлтгэлээ улам хийвэл яасан юм? Баруун хойд зүгээс хайду авгах зүгээр байхгүй. Одоо энийг яах вэ? За яах вэ? Энэ бол таны аавын асуудал. Таны асуудал биш. Марко Поло шадар сайд ер нь ямар бодолтой байна? Таны аавд зөндөө л зөвлөж байгаа. Гэхдээ Марко Поло энэ таны аавын шадраар бас л удаан байна. Аав авга хоёр нь явсан боловч өөрөө үлдсэн. Тэгэхдээ аав авга хоёр нь нутаг буцаагүй. Ойр зуур мужуудыг сонирхож л явлаа. Харин өөрөө таны аавын шадар болчихсноос хойш байнга таны аавыг бараадаж л явж байна. Гэхдээ манай соёлыг маш их судалж байна. Тэгвэл би Марко ахын өргөөнд очиж нэг асууя. За, энэ Чингэм бол ер нь Марко Полотой бас нэлээд дотно бос байсан.